гэдэг үзэгч та хүн танилцуулъя. Экологийн цагдаагийн албанаас хүм бүр байгаль хамгаалагч зөвлөгөө нэг зохион байгууллаа. Тус зөвлөгөөнөөр байгаль орчны хүрээлэнгүй асуудал, замун энэ төрлийн гэмт хэрэгс урьдсан сэргийлэх, иргэдийн оролцоог нэмэгдүүл зэрэг асуудлыг хөндөж гарах арга замуудын талаар ярилцлаа. Экологийн цагдаагийн албанаас хүрээлэнгүй орчны тулхамцсан асуудал, байгаль орчны эсрэг гэмт хэрэг зөрчилтөд тэмцэх, иргэдийн оролцоогоор тус асуудлаас урьдчилан сэргийлэх зорилгоор хүм бүр байгаль хамгаалагч аяныг энэ сарын 15-наас эхлүүлэхээр болжээ. Тус аянтай холбоотой зөвлөгөөнийг зохион байгуулж, байгаль орчныг хамгаалах тухай хууль болон бусад холбогдох хууль тогтоомд салбарын бодлого зэргийг хилэлцсэн байна. Тэгээд иргэдийн хувьд байгаль орчинтой холбоотой гэмт хэрэгтэй холбогдох нь бурж байгаа хэдий ч энэ төрлийн зөрчилт бүртгэх зэрэг алтны хүн мэдээллээ. Усны тухай хууль тогтоом зөрчих гээд одоо туулгаал, сэлбгаал, дундгаал одоо энэ бохирдлтой эд зүйл хог хаягдлаа хайдаг. За мөн тэрний орчинд хог хаягдлаа болдог. Иймэрхүү зөрчлүүд нэлээд байдаг. За мөн Улаанбаатар хотод хими хортой аюултай бодисыг хууль бус хэрэгэлтэнд оруулах гэмтрийг бол бас зөнгөө гарддаг. Логин цагдаагийн хаалга бүтэцлийн байгаль орчны газар бас бол энэ түүхийн нүрсийг оруулахгүй, за мөн шахмал түлшийг гаргахгүй байх үндсэн чиг үүрэгтэйгээр ажилтдаг. Эндээс түүхийн нүрс оруулах зөрчил бас тодорхой хэмжээгээр гарсан байгаа. Улаанбаатар хот руу орж иж байгаа постор энэ ан амьтны зүйл идэрхтэн хөлдөөсөн юм антон оруулж иж байгаа. Ховор улан нэг ховор амьтдыг оруулж иж байгаа зөрчил. За мөн гемтриг бол тасрахгүй байгаа. Жишээлбэл одоо энэ алтан хойлог, аргалангэр, ивэр, дуура одоо янз бүрийн байдлаар ингээд оруулж иж байгаа зөрчлүүд гемтригүүд бас цөөнгөө гарч байгаа. Байгаль орчны асуудалд хог хаягдал, утаа, хөрс усны бохирдол, ан амьтны агнах зэрэг олон хүчин зүйлүүдийг хамруулж үздэг хамгийн чухал асуудал болох усны хомсдлын талаар сүл үед авч хэлцэх болсон. Өнөөдрийн байдлаар Монгол улсын нийт усны нөөц 564.8 км³ байна. Цар тахлын өмнө хийсэн судалгаагаар 81 гол мөрөн, 287 булаг шанд, 286 нуур торим ширгэжээ. Монгол улсад нүүрсний 31, алтны 117 зэрэг нийтдээ 182 уурхай уулын баяжуулах үйлдвэрүүд ажиллаж байна. Эдгээр компаниудын хийх нь нөхөн сэргэлт хийж үүргээ биелүүлэхгүй байгаагаас газрын гадарга дээрх болон хөрсний ус багасгах шалтгаан болж байна. Сүүлийн 3 жилийн түгээмэл даргацтай ашигтмалтны зөвшөөрлөг олгоог энэ бол аж ахуй нэгжүүдэд хааж боож ийн гэж нэг талаас харж болох юм. Энэ бол үгүй гэсэн юм байр суурь тоо. Яагаад тэгэхээр өмнө нь ажиллаж байгаа түгээмэл даргацтай ашигтмалтны одоо үйл ажиллагаа эрхэлдэг компани аж ахуй нэгжүүд туулголыг бохирдуулдаг, иргэд аж ахуй нэгжийг иргэдийг хүндрүүлдэг, байгаль орчны экологийн тэнцвэрт байдлыг алдагдуулдаг энэ зүйлтэл тэмцэж байгаа хэлбэр юм байна. Хамгийн сүүлийн хурлаар 100 гаруй өргөдлийг бол буцаасан. За хуулийн хүрээнд бол мэдээж олох учиртай, гэхдээ хан уул дүүрэг, налайх дүүрэг одоо эдгээр дүүргүүд байгаа түгээмэл даргацтай ашигтмалтны компаниудыг бид нар зэгцлэх нэг шаардлагатай байгаамаа. Энэ асуултуудыг шийдэхэд зөвхөн салбарын байгууллагууд бас иргэдийн оролцооны чухал байна. Хог хаяглаа байгальд ил задгай хаяхгүй байх, ховор ан амьтдыг агнахгүй байх мөн энэ тухай мэдээллийг цахим орчин түгээх зэрэг энгийн хэвшлүүдийг дадал болгохыг тусч уулганаар уриаллаа.